худалдааны төвөөс чингэлтэй дүүрэгт байрлах хүчит шонхор болон нарантуул хоёр худалдааны төвөд өглөө 5 цагт үйл ажиллагаа эхлүүлэх зөвшөөрөлтэй байдаг. Гэвч энэ нь төрөөс зарим аж ахуйн нэгжүүдэд давуу байдал олгож өрсөлдөөнийг боомлсон шийдвэр гэж шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас үзлээ. Тиймээс зах худалдааны төвүүдийн хатуу цагийн хуваарийг өөрчилж бусад захуудч өглөө эрт нээгдэх боломжийг хуулиар олгох ёстой гэж үзэж байна. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг хүнсний зах худалдааны төвүүдээс Динжи Мянгад байрлах Хүчит Чонхор болон Нарантуул хоёр худалдааны төвүүд л өглөө 5 цагт үйл ажиллагааг эхлүүлэх хэрэгтэй байдаг. Харин бусад зах худалдааны төвүүд өглөө 9-өөс 10 цагт нээгдэх хатуу цагийн хязгаарлалттай. Зэнхүү цагийн хязгаарлалт бүхий захирамжийг Улаанбаатар хотын дарга асан Батуул 2014 оны 6 дугаар сард гаргаж байжээ. Гэвч зах худалдааны төвүүдийн ажиллах цагийн хязгаарт нийхүү харилцан адилгүй байгаа нь төрөөс зарим аж ахуй нэгж байгууллагуудад давуу эрх олгож хэрэглэгчийн болон аж ахуй нэгжүүдийн шударга өрсөлдөөнийг боомлж байгаа үйлдэл гэж үзэж байгаа юм аа. Тиймээс шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас хотын ерөнхий менежер Гант Өмөртөө өнөөдрийн асуудлаар уулзаж бусад зах худалдааны төвүүдэд хүчит чонхор захтай адил өглөө 5 цагт нээгдэж Улаанбаатар хотын баруун болон зүүн талын товчоодор орж ирж байгаа махыг худалдаа авч төвлөрүүлэх үйл ажиллагаагаа өргөтгөх боломжийг олгох цагийн хязгаарлалтыг ижил болох асуудлыг хүндээ ярилцсан байна. Яагаад заавал сөнгөн хайрхан дүүргийн ирлэн бөөний үнээр мах авах гэж хүчин шунхаар Динжи Мянган зах явах ёстой юм? Энэ чинь ганц шалтгаан байгаа. Ямар шалтгаан байна гэхээр сөнгөн хайрхан дүүргийн төр байгаа захууд нь өглөө 10 цагаас сонгох боломжтой цагийн хязгаарлалт байхгүй. Хоёрдугаарт өнөөдөр эвэлтер орж ирж байгаа махнуудын хувьд бол хүчин шунхаар зах дээр 80 орчим тоон мах нийлүүлж байгаа хад хар орон зах дээр нэг 10 11 тоон мах нийлүүлж байгаа. Гэтэл хар орон зах бол өглөө бөөний төв ажилтгүй. Яагаад ажилтгүй вэ гэхээр хар орон зах өглөө 10 цагт онгох ийм цагийн хязгаартай. Тэгэхээр өглөө 5 цагт нээх энэ боломжийг нэгэд өгчвөл хаашдаа эмээлтээс орж ирж байгаа махны хувьд бол хар орон зах дээр очиж чинь хүчин шавхар дээр очиж чинь. А Баян зүрхэнд очихоор орж ирж байгаа махнууд Баян зүрх дүүргээр захууд ажилтгүй байгаа тул бүгдүүлээд шууд хүчин шавхар болж байгаа. Динжи Мянган зах болж байгаа. Тэгэхээр хэрвээ Баян зүрх дүүрэг дээр захуутыг ажилуулдаг эхлчвэл энэ чинь өөрөө нөгөө Баян зүрх дүүргээр орж ирж байгаа за ялангуяа Сүхбаатар, Хинти, Дорнод аймагуудаас орж ирж байгаа махууд бол Баян зүрх дүүрэг дээр бөөний төвөр худалдаалагдаад хэрэглэгч хэрэгтэй очих бүрэн боломж нь байгаа гэсэн. Энийг хязгаарлах нь нөгөө цагийн хязгаарлалт уу зөвхөн хүчин чухал намдул 2 гэдэг зах өглөө 5 онгоод бусад зах нь 9-өөс 10 цагт онгоно гэдэг. Энэ хязгаарлалт тогтоосонтой холбоотой асуудал болчих байна. Тэгээ бидний хувьд бол төр аливаа байдлаар энэ аж ахуй нэгж бизнесийн үйл ажиллагаанд бол ийм хязгаарлалтууд тавьдгаа одоо болоо чи. Төр аль нэгэн аж ахуй нэгж бизнес эрхлэгчд давуу байдал олгодог энэ ажиллагаа энэ процесс одоо болоо. Одоо бол тэгш боломж шударга өрсөлдөөнийг бий болгох хүртээнжийг сайжруулах нэг газрын төвлөрөл биш олон газар салаалсан энэ бизнесийн урсгал зах зээлийн нөхцөл байдлыг бид нар бий болгох ёстой шүү дээ. Энэ чинь зах зээлийн зарчим. Энийг л нээж өгөх тал дээр л бид ажиллаж байгаа гэсэн. Хүчин шинхэр болон Нарантуул хоёр худалдааны төвүүдэд давуу эрх олгож бусдаас эрт нээгдэх боломжийг олгосон нийслэлийн зас даргын захирамжийг хүчингү болох эрх нь хуулиараа нийслэлийн засаг дарга болон Монгол Улсын ерөнхий сайд байдаг. За тийм учраас шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас нийслэлийн засаг даргын захирамжийг хүчингү болгож бусад захуудад ижил боломж олох асуудлыг цаашид түлхүү хөндөн гэдгээ хэлж байгаа юм аа. А хуулиараа бол нийслэлийн засаг даргын гаргасан захирамжийг нийслэлийн засаг дарга өөрөө юм уу эсвэл Монгол Улсын ерөнхий сайд тухайн захирамжийг хүчингү болгодог. Тэгээд тэр үднээсээ бол одоо Улаанбаатар хотын захиргаан дээр бол тухайн ажлууд бол хийгдэж байгаа юм байна. Тухайн захирамжийн одоо яг нэг хэсэг буюу хүнсний бодлоготой холбоотой асуудлыг бүрэн салгаж захуутыг бол өглөө 5 цагт онгоох эрхийг нээж байгаа асуудлаар бид шийдэлд хүрч байгаа гэж ойлгож байна. Сумын Баатар дарга бол тухайн 14 оны захирамжийг хүчингү болох асуудлыг бол бид нар хөндөж явчих. А энэ асуудал хэрэв шийдвэрлэгдэхгүй бол бид нар Монгол Улсын ерөнхий сайдад хандана гэсэн. Хүчин чонхор зах байрладаг Чингэлтэй дүүргээс бусад дүүргийн иргэд хямд үнэтэй мах авахын тулд заавал хүчин чонхор захыг зорж байгаа нь хэрэглэгчийн эрхийг зөрчиж байгаа үйлдэл гэж шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас үзэж байна. Мөн төвлөрлийг бууруулж зах зээлийн чөлөөт өрсөлдөөнийг бий болгохын тулд зарим аж ахуй нэгжэд давуу байдал олгосон төрийн энэхүү шийдвэрийг цуцлаж өрсөлдөөнийг шударга байлгах шийдвэр төрөхээр ажиллаж байгаагаа энэхүү дуулгаж байгаа юм аа.